хараал хүрсэн Мария Далбат хөлгийн түүх. Нисдэг Голландын дараа орох цуутай хий үзэгдлийн хүлэг бол Мария Селеста гэдэг Далбат онгоц. Голландаас ялгаатай нь энэ бол үнэхээр бодит хүлэг бөгөөд дэлхийд тохиолдсон хамгийн онцгой мэт зүйлсийн нэг нь тус хүлгийн багийнхан алга болсон явдал юм. Яагаад үнэт зүйс ачиж явсан техникийн бүрэн бүтэн байдалтай, ямар ч байгалийн гамшиг далайн шуурхтай таараагүй усан онгоцыг багийнх нь хайж явсан юм бол? Хэрв энэ асуултын хариуг мэдэж байсан бол 100 гаруй жил усан замын түүх судлаачдын сэтгэлийг зовоож буй Мария Селеста давхар шуурхт даруулт хөлгийн тайлагдшгүй нууцыг хэлбархан тайлах байсан биз. 1872 онд уг даруулт хөлөг Америкаас Европыг чиглэн замд гарснаас хойш сарын дараа ямар ч зориггүйгээр Гибралтарын хоолойд хөвж байхад нь өөр нэг хөлөг онгоц олсон байна. Далайн төрөлхийн аясаар хөвөх орхигдсан Мария Селеста хөлгийг олох үед хөлөг ямар нэгэн салхи шуурганд өртөөгүй, огт гимтээгүй, ачаан бүрэн бүтэн боловч түүн дээр ямар ч зорчигч хөлгийн багаас нэг нь ч байсангүй. Мөн хүмүүсийн хэрэглэж байсан хувийн нэг зүйлс бүгд байрандаа ижээ. Түүнийг Британийн Де Грация хөлөг Португалийн эргээс 480 км орчим зайтай газар 1872 оны 11-р сарын 4-ний намынхан өдөр болжээ. Эзэнгүй хөлөг онгоц олцсон нь маш олон таамаг төрүүлж байсны хамгийн их шууган дэгдээс нь 1922 онд нэгэн далайн түүхч National Geographic сэтгүүлд Мария Селеста гэж хөлөг онгоц огт байгаагүй гэж бичсэн явдал байлаа. Гэвч энэхүү таамгийг олон баримтаар нэгцаасан юм. Гибралтар дахь шүүхийн тэмдэглэлд Мария Селеста үнэхээр байсныг батлаа зогсоогүй. Сонирхолтой олон мэдээлэл бүхий хөдөлшгүй баримтуудыг хавсаргасан байдаг. Шүүхэд хадгалагдаж буй баримт нь тус хүлгийн түүхийн талаарх хангалттай мэдээллийг өгсөн юм. Де Грация хүлэг далайн мандалд салхитаагийн хөвж явах үед хүлгийн ахмадын туслах Оливер тэдний замд хүндэлсэн нэгэн жижиг хүлэг онгоц хөвж явахыг анзаарч байна. Үл таних хүлэг даруула хагас хураасан байв. Ахмадын туслах ажигласан зүйлээ тэр дор нь хүлгийн ахмад Морхаус дэлгэцгэжээ. Де Грация танихгүй онгоцтой дохоо дуугарган холбоо тогтоохыг оролдсон боловч тэр онгоц ямар ч хариу дохоо өгсөнгүй. Ахмад Морхаус онгоцны хурдыг хасах тушаал өгсөн ч Мария Селеста хүлэг тэдний хажуу буурийг мөрөгчээ. Гайхалтай нь хүлгийн тавцанд амьд амьтан байсангүй. Залуурыг жолооцож буй хүн ч байхгүй. Онгоцны хаанч хинч байхгүй байлаа. Ахмадын туслах Оливер гурван усан цэргийн хамт давхар шурахт даруулт онгоцны тавцанд үсрэн буув. Гибралтарын шүүхэд эдгээр гэрчүүдийн өгсөн мэдүүлэгт онгоцонд хинч байгаагүй хоосон онгоцны доод тавцанд 1 метр орчим гүн устай байсан гэжээ. Доод тавцанд ор хаалга нээлттэй, луужингийн шил хагарсан, хөлгийн ахмадын мөрөөний таазан дах цон хонгорхой байжээ. Ахмадын туслах Оливер мэдүүлэгтээ ахмадын хувцснууд болон бусад зүйлс бүгд байранда, онгоцны тэмдэглэл ширээн дээр нь дэлгэтэй байсан. Өрөөнөөс юу ч алга болоогүй. Ахмад өрөөгөө их л яаруу гинэд орхиж явсан байх гэмээр санагдаж байв. Ахмадын хүнжил бөөгнөр нь дотор нь хөөхөд унтаж байгаа мэт харагдаж байсан гэсэн байна. Дөрөн шинжээч Мария хүлгийн хонглоос 1700 торох арх болсон нь тэр үед маш үн цэнтэй ачаан тооцогдох хажээ. Ахмад Морхаус туслах Оливерт Мария Селеста хүлгийг Гибралтарын бомбод хүргэж өгөн олсон онгоцоо бүртгүүлж шагнал авахыг тушаажээ. Оливер ахмадын тушаалыг биелүүлж их газрын зүг хөвсөн байна. Иймээс Британийн адмиралын төлөөлөгч Мария Селеста хүлгийг нарийн шалгаад 20,000 долларын үн бүхий ачаа ачсан онгоцыг ямар ч тэнэг хүн сайн дураараа орхиж явахгүй гэж үзжээ. Маш удаан хилэлцсэний эцэст Оливер болон хамт явсан далайчдыг далайн дээрмийн хэрэгт татжээ. Хэдэн өдрийн дараа Ахмад Морхаус Гибралтарт газардаж өөрийн хүмүүсийг бүлэг дээрмийн хэрэгэ шоронд хоригдож байгааг мэджээ. Сэжигтнүүдийг баривчилсан үндслэлээ яллагч нь баримтаар нотлох шаардлагатай болсон тул Мария хүлгийн дотор үзлэг хийж нотлохоо хайжээ. Энэ үзлэгээр ахмадын орон дор байсан хуучин ита сэлэм дээр сэжиг бүхий тал болцсон байна. Шинжээч эмч нягт нарын үзлэг хийсний эцэст олсон цус хүний цус биш гэсэн дүгнэлт гаргажээ. Мария хүлэг хад эсвэл ямар нэгэн зүйлтэй мөргөлдөж багийнхан сандарсандаа онгоцоо орхисон байж болох юм. Шүүхийн хэм мэрэгжилтэн хөсөлж түүнд онгоцны доод тавцан шалгаж үзхийг даалгажээ. Гэтэл онгоцны их бий бүрэн бүтэн маш найдвартай хэвээр байлаа. Тэгэхээр онгоцны ахмад Брикс түүний эхнэр бяцхан охин нь багийн гишүүд аюул нүүрлэгөө байхад задгай далайд онгоцоо орхин хаашаа алга болцгоос юм бол
Эсвэл гарчлуулах галын үед ачиж явсан ачаа дэлбэрхээс айсан хэрэгүү. Гэвч хүлгийн тавцан түүмрийн улмар огт байсангүй. Онгоцны багийнхан согтуудаа онгоцоо архисан байж болох уу? Бөөнөрөө архитсан улмар бас л халуу байв. Мария Селеста хүлэг хүн бүхэнд гай авчирдаг учир аханд нь далаачдын хамт хүлгөө орхихоор шийдсэн юм болов. Де Грация хүлгийнхний Гибралтарт авчирсан байранд усан замын түүхэнд тэмдэглэгдэн үлджээ. Мария Селеста хүлэг анх Амазонко нэртэй байсан байна. 1861 онд энэ нэрээр загалмайлуулжээ. Хүлгийн анхны ахмад Роберт хүлгийг хүлээж авах үед биеийн байдал маш муу ирээд ахмадын өрөөнд хитгэн хоноод нас оржээ. Дараагийн ахмад Джон Паркер шинэ онгоцыг хүлээн авч аз дайрах байх гэж найдсан ч хүлэг онгоц дунд ямар ч ашиг авчраагүй тул их газарт ажилгүй үлджээ. Хүлэг онгоцын 3 дахь ахмад Британий арлуудын ойролцоо хад мөрөгснөөс эзэн нь дампуурчээ. Гэмтэлтэй онгоцыг Джон Бити гэгч маш хямдхан худалдан авсныхаа дараахан Мэйний ойролцоо хад мөргөж онгоцны доод тавцанг маш их гэмтээсэн байна. 1868 оны 11 сард Нью-Йоркийн Ричард Хейнес өв онгоцыг хураагдсан байхад нь худалдан аваад мөнхийн азгүй байдлаас нь гаргахын тулд нэрийг нь солихоор шийджээ. Бодлогын хүлэг онгоцыг Мария Селеста нэрээр загалмайсан байна. Гэвч Хейнес 10 сарын дотор дампуурч хүлгийг Джеймс Винчестерт шилжүүлсэн боловч тэрээр хүлгийг хууль бусаар эзэмшсэн хэрэгээр шүүхэд дуудагдж хэрэгт татагджээ. Энэ үед Мария Селеста хүлэг онгоцны хувь заяа усан замын түүхэндэг тайлагдшгүй нууцын нэг болох цаг ойртож байлаа. Давхар шурагт даруулт хүлэг Мария Селеста ахмад Бриксийн удирдлагандар Статен арлын боомтод түр зогсож эндээс ахмадын ихнэр ээжтэй захидал явуулжээ. 1872 оны 11-р сарын 7-ны өдөр явуулсан энэ захианд нөхөр маань хүлгийнхөө далаачтад маш сэтгэл хангалуун байгаа. Энэ маягаар явбал бүх зүйл сайхан болно гэдэгт итгэж байна. Тэд ямар сүрхий гэж гэжээ. Хатагтай Брикс захиагаа явуулсны дараа хүлэг хувь заяагаа хүлэн Атлантын далайгаар хөвжээ. 1872 онд орхигдсон эзэнгүй онгоц олсноос хойш хүлгийн ирээдүй тун найдваргүй болов. Муу нэр Юр бусын азгүйтлэн түүнд улмас сөргөөр нөлөөлж байлаа. Гибралтарын шүүх хүлэг онгоцыг хуучин эзэнд нь буцааж өгөхө шийдвэрлсэн тул Ахмад Бладфорд онгоцыг хүлэн авахаар Массачусетсаас иржээ. Тэрээр хүлгийн ачааг Италид буулгахаар шийджээ. Түүний дараа Бостон хотод хүлгийг зарах гэсэн боловч түүхийг нь сонссон худалдан авагчдын сонирхол тэр дороо бууж байв. Энд Джеймс Винчестер ямар ч үнээр хамаагүй онгоцноос салахаар шийдэж Ахмад Картрихт 80,000 долларын алдагдалтай зарчээ. Ахмад Картрихт онгоцонд барилгын бодоочин Монтевидео зөвлөн хөвсөн байна. Энэ аялын үеэр тэрээр далайн хар шуурганд өртөж мод зорж олсон ашгаа онгоцны засварт зарцуулжээ. Урлагийн түүнд морь ачих санал ирснийг зөвшөөрсөн боловч ихэнх морь нь замдаа өгчээ. Ахмад гэгээ Хеленагийн арлын бомд хөрөнгөт хүлэг онгоцоо Вэслэд хэдхэн доллараар өгч Мария Селеста хүлгээр хөвөхгүй тулд сайн дураараа арлд хэдэн сар хоригджээ. Энэ арл дээр Наполеон Бонапарт амьдралын эцсийн мөчөх өнгөрөөсөн түүхтэй. Весли ашигтай наймаа хийж хүлэг онгоцыг зүгээр шахуу авсандаа сэтгэл хангалуун байлаа. Тэрээр онгоцны муу нэрийг ашиглан өөртөө ашигтайгаар эргүүлэхээр шийджээ. Тэр үед маш их хэрэглэгддэг байсан Атлын залилан хийж их мөнгө олохоор тооцолжээ. Гэвч түүнтэй хамтрах хүн хэрэгтэй байлаа. Атхаг муу санааг нь хуваалцах найдвартай хүн олсон Ахмад Гилман байжээ. Весли хүлэг онгоцоо даатгуулж тэр үед асар ихэд тооцогдох 25,000 долларын үнээр ачаагаа даатгуулсан байна. Гилман Мария хүлэгт Гайти арал хүргэх даавуу эзвэс очжээ. Зорьсон газартаа хүрэхээс хэдхэн километрийн өмнө Ахмад далаачтай архиар тайлжээ. Далаачад бүгд цогтон хашгиралдаж эхэлжээ. Ахмад өөрийн гараар хүлгийн жолоог нэгэн хад руу чиглүүлж орхиод хүлгийн залуурчинд залуураа шилжүүлж зүг чигээ алдахгүй явахыг тушаасан байна. Мария Селеста хүлэг хад мөргөж тун удалгүй живж эхлэв. Архиа шагнуулсан залуурчин эвдэрсэн онгоцоор хэрэглэхийн аргагүй болсон бараг эрэгт хүргэв. Весли Гилман хоёр даатгалын залингийн хэрэг татагдж далаачт нь гэрчээр татагджээ. Шүүх хурал болохоос өмнө Гилман залуурчин хоёр нас орж Мария хүлгийг ачаатай даатгасан даатгалын газар дампуурлаа зарлжээ. Весли хэргийн баримт хангалтгүй тусалдагдсан байна. Мария Селеста хүлгийн сэгийг Гайти арлын 8 ачин жүс худалдан авчээ. Гэвч хүлгий далайн хар шуурганд өртөн живжээ. Ахмад Брикс түүний гэр бүл далаачтад юу тохиолдсон одоо болтол учрын тайлагдаагүй хэвээр үлджээ.